Надо я так тебе. Чи хай гулт чи. За хич. Эсвэл зүгээр л ингээд хажуу тийшээ ингээд энэ жоохон өглөхгүй хөлөө жоохон наашаа. Аа за мэдгүй одоо тэгэн заяа. Биш биш. Хөлөө цаашаа. Давлгаан ирэхээр давлгаан цохогдож байгааг чинь л авах гээд байгаа байхгүй юу? За одоо басаадгүй. Вьетнамаас мэдчилж байна. Бид Вьетнамын Данан хотод байна. Энэ бол манай гэр бүлийн анхны хамтдаа бэбитэй хийж байгаа аялал. Бэб энэ нь байна. За тэгээ гадаа гарах уу? Вьетнам ямар өнцгөө хатана? Гаага халуун орон өчхөө. Далайн эрэг өчхөө. Цэвэр агаар өчхөө. Гарь. Ганцхан ваксын бол. Дэлхийд хоёрт ордог урт кабель гэсэн шин. Нэг талдаа 6 км. Oh my god. Хадан гидсэн дахад бас яг ийм кабель зүүсэн штеп Эквадорт. Тийм ээ. Одоо хаданы хоёр дахь кабель кол. Хөөе, энэ синематик нь бүр ямар тасархай бичтээ юм бэ? Намаг бичээд байна. Тийм. Оо, ийш хэвчээ. Сэнгэ бичээч. Тэгээд ийш нэг супер view гэхээр байна. Хэвчээ ийш мэт хий. Стайлаа. Яг нэг моднуудын дээгүүр явахаар Jurassic Park гэж юм шиг гоё харагдчих. Оо, цаан чи ёо, цаан чи юу гараад ирвэ гэж чи бидний сүудэр байсан. Одоо ингээд үнэхээр юу ч харагдахгүй боллоо. Хайцсан бэ? Нөгөө уул мод ууш хайцсан. Манданд орцсон шүү. Шууд уулын дотор ороод ирж байгаа юм шүү. Ер нь дэшээ явсаар. Уулын дотор. Уулын дотор ороод ирв үү? Манданд ороод. Уулын дотор. Тэр болтой хата хоёрыг үлдээсэн. Одоо тоглоно. Одоо яг өөрөө явах гэж. Гой залуу юм уу? Рейн юм уу? Хүзүүн юм сони юм уу? Яг хажууд нь зогсоогүй жоо хайгаад нэг юм. Өөдөөс харчих юм шиг. Роберт Денеро яг ширтэж байгаа юм шиг байна. Тийм байна. Үгүй энэ Денеро арай ойрхон ажилхан болсон байна тий. Денеро яста болсон. Денеро ах ажилхан болсон байна. Хьюж Джекман бол өстой гоё болсон. Интерактив театр гэдэг. За, 5D интерактив үзвэр.
With Nick, you can be sure you'll be safe. You have nothing to fear from El Casco. Зураг авалт хийнэ. Миний эмэгтэй хүн ууйл туулж байдаг. Нэг нь амраа шиг, нэг нь над шиг юм. Гой зураг авдаг газар очих гэж байж байж байж. Газар ирсэн чинь манай охин энэ буддын гар мар болоо хатаанд ямарч хамаагүй л гэж яах вэ? За амраа гутлаа өмс солисон. Оо сайхан газар ирч унтаадах юм даа наа. Усны сандруу болчих вэ? Хүтэн байна уу? Яг нэг дөнгөж авчихсан. Тийм бах тий. За хоёул хамт. Энэ манай багийн ихч 71-тэй. Үу 71-тэй хүртлөө үнэн цоглог. Манай аялын багтч тэгээд 5 сартай хүүхдээс эхлээд 71-тэй хөгшин хүртэл байна да. Тийм байна. За та түр үзүүлэлт зогсчихъя. Зургийг аваад. За. Гантиг юм бах та. За энэ цайны бүтснүүд яа нэр ямар гоё юм бэ? Дандаа миний сонирхол. Вьетнам болохоор энэ гантиг чулуугаараа гар урлалаараа алдартай дэлхийд хамгийн алдартай орн юм байна хараа. Тэгээд Marble гэд гантиг уул байдаг нь одоо бид нар очино. 7 дахь орсон гинэ. Яга 7 дахь ороогаан гэсэн чинь буддаа 7 секундэд яг энэ секундын дотор төрсөн гинэ. За
Хай. Сайн байна уу? Амар бороотой. Өглөө уулна гарч ийн 6 цагт. Ой байна. Таатайс яг нэг цаг алхсан бай. Одоо энэ хараа нөгөө нэг юу? Бууны. Бууны сумны орон. Вьетнамын дайны үед яг энэ нөгөө вьетнамчуудын хорог цайз цайз хэрэн байсан байна. Тэгээд маш олон энэ агуунуудад нуугдж агаад яг дайны юуга байрлалтаа нуугдж агаад гинт хийдэг байсан. Америкчууд. За энэ залуу бүр алагдаад алагдаж алагтаад өөртөө аз жаргалыг авч байгаа нь тий. Баяжуулдаг тий. Хаппи будда. Хаппи будда гинэ. Тэгээд энэ гитсээ сайхан ингээ сайхан хилээд алагдаад ингэх юм бол айгуу гоё аз жаргал. А тий ингээд чихнийх нь энийн юу гэдэг лээ. Энд нь ингээ хүрх юм бол бас айгуу гоё урт удаанаслт юм шиг байна. Манай гайд Джеймс Бонд. My name is James and I call my son James Jameson. Oh Jameson. Oh Jameson same. Манай гайд амар хөөрхөн. Адиа танд. Сайн байна уу. Гэтэн гайд ман гайд хийсэн. Аа. Аа тий яг одоо энэгээр энэ буддагийн хурдуур ингээд цаашаа ингээд тойроод цаагуур нь гараад дээшээ гарсан шатгаа. Тэрүүгээр ийм нэг нарийнхан жим байгаа заяа. Тэр жимээр нь зүүн гар тийш ирэх юм цаад аягүйхой цэцэрлэх түрэлэн байгаа гой задгаа талбайтай. Яг энэ лэри буддаа хатгатай буддагийн харц нь нүд нь яг энэ далаарууга харсан. За чимэн ингээд сайхан номхон байгаарэ. Цунами манами битгий болж ин ард иргэдэг би. Тэгээ завлан давтуулаарэ гэдэг тийм харцыг шингээгээд далаар угаа хандлахтай байдгийн байна л та.